Хүндлэл сүүлийн гойдог юм. Хөлсөн үнэртэхэд хийморь сэргэдэг юм. Түмэн агтаа харж дотроо мэгшдэг юм. Төрүүлээд ирэхээр мэлмэрдэг юм. Төрийнхөө сүлдэнд задсан юм. Түүхэндээ мартан баатрууд юм. Монголд заяасан тэнгэрийн хишиг юм. Моллор эрдэнэ гээд тахидаг юм даа. Арван зууныг захилж өртөлсөн анирхан талдаа адууга туусан монголчууд. Адууга туусан, адууга дуулсан монголчууд. Монгол хүн домогоо хайрладаг юм. Морин толгойд хуурай татдаг юм. Адуу ухаантай эртнээс мэддэг юм. Агуу.